дархлаа яагаад мууддаг вэ? Хөдөлгөөний дутагдал, оюуны хэд ачаалал, буруу хооллолт гэх зэрэг олон хүчин зүйлээс хамаардаг. Тэгвэл дархлаагаа хэрхэн дэмжих вэ? Спортоор хичээлэх, сайн унтаж амрах, эрүүл хооллолт, мөн гэр бүлэрээ өдөр тутам инхчин цайг уувал дархлаагаа бүрэн дэмжинэ. Эрүүл гэр бүлийн гишүүн инхчин, дархлал сэргээх цай. Өглөөний төргийн эрхэм үзэгчтэй кофе цай нэвтрүүлэг маань бас нэгэн шинэ дугаараар үзэгч та бүхэндээ учран залгаж байна. Тэгэхээр зочноо танилцуулъя. За Америкийн нэгдсэн улсын Вашингтон дахь Mentora коллежийн гүйцэтгэх захирал Амгалан бас өнөөдрийн маань зочноор өргөцсөн байгаа. Танд шинэ өглөөний мэнд хүргэе. За танд ч гэсэн бас мэнд хүргэе. Баярлалаа. Зочиндоо олон жавсмагчтай шинэ өглөөний мэндийг хүргэе. UBS-лээр суугаад харуул үзэж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. За мөн өглөөний мэндийг хүргэе. Тэгэхээр манай нэвтрүүлгийн үзэгчтэй өглөөний цагаар дайлдаг уламжлалтай. Бидний сонголтод кофе болон цай байна. За манай цай бол эрүүл мэндийн ихчин цай байгаа шүү. Тэгэхээр та кофе уух цай авах уу? За кофе ууя. За цай ууя. За кофе цайгаа ярилж байгаа хоёрын хоёлоос яриагаа эхэлж гэж бодож байна. Тэгэхээр манай өнөөдрийн зочноор бас Монголдоо 10 жил ирээгүй гэж хэлж болно. Тэгээд 10 жил одоо Америкт ажилласан, амьдарсан одоо өнөөдөр зочин маань бас их сайхан зүйлүүдийг ярих байхаа гэж бодож байна. Тэгээд таны хувьд бол Америкийн нэгдсэн улсын Mentora коллежид бол гүйцэтгэх захирлаар ажилладаг. Тэгээд өөрийнхөө түүхээс бол эхлээд сони юм болов уу гэж бодож байна. За хизээ Америк явж очоод өнөөдөр бас энэ коллежээр овоглоод ингээд ажиллана гэдэг бол бас их Монгол хүний хувьд бол нэр төрийн хэрэг юм болов уу гэж бодож байна. За баярлалаа. За намайг Цэрэн Жимбийн Амгалан гэдэг. Би анх 1994 онд 10 жилээ төгсөөд тэгээ 94-өөс 98 онд Отхон тэнгэр их сургуулийн олон улсын хөлчөр төгссөн. За тэгээд сургуулаа төгсөөд иргэний бүртгэлийн эхэлцтэй одоо паспорт хэлц гэж ярьдаг байсан. Тэнд 1 жил ажиллаад тэгээд хүнтэй суугаад анхныхаа охиныг гаргаад тэгээд жилийн дараа буцаад ирэхэд манай паспорт хэлц чинь нөгөө цэрэгчлэлтэй дагаад ингээ хоёр хуваагдсан байсан. Тэгээд нөгөө цэрэгийн цэрэгчлэлттэй нөгөө сургууль цагдаагийн дэд сургууль төгссөн хүмүүс нь паспортоо үлдээд тэгээд нөгөө гадаад иргэн хариатын алба гэж анх байгуулагдсан. Тийм тэрэнд би очиж анх эхэлж мэрэгчлэлтнэр очсон. Хариатын алба хариуцсан. Тийм Казаки иргэдийн хариатын алба хариуцсан мэрэгчлэлтэн байж хаад тэр хариатын албанд 7 жил ажиллаад тэгээд нөгөө гадаад иргэн хариатын албанд мэдээж ажиллаж байгаа болохоор хэл заашгүй шаардлагатай. Би өөрөө нөө хуульч гэхдээ бас олон улсын хуульч гэж явдаг болохоор англи хэл бол заашгүй шаардлагатай болоод ажлын шаардлагаар анх Америк улс руу явсан байгаа. Оюутан болж оюутны визээр анх англи хэлний мэдлэгийг дэвшүүлсэн. Анх бол англи хэлний мэдлэгээ дээшлүүлэх гэж явсан. Гэтэл одоо 10 жил Америкт харьцсан байна. Өнөөдөр бол яг боловсролын салбарт ажиллаад явж байгаа шүү дээ. Тэгээд та очиод тэгээд ямар сургуульд сурав? Тэгээд эргээд ирнэ Монголд ирж ажиллах тийм бодол байсан уу? Ягаад энэ сургуультай холбогдож байгаа? За тэгээд Америкт 2005 онд очижсэн. 2005 онд очиод эхнийхээ сургуульд Сан Францискод эхний 3 сараа англи хэлнийхээ мэдлэгдэргүй сураад тэгээд Вашингтон DC рүү шилжээд тэнцээ Нортон Виржиниагийн их сургууль гэдэг сургуульд очиж суралцаж тэгээд тэр сургууль маань намайг нэг ажиллах санал тавиад тэгээд нөгөө оюутны визийн маань ажлын визээр сольж өгөөд тэгээд ажиллах санал тавиад тэгээд тэр сургуультай цаашдаа ажиллаад тэнцэнэ би мастера төгссөн. Тэгэл тэр сургуульд одоо хүртэл ажиллаж байгаа. Тэгээд яг нэр нь солигдсон. Яг одоо нэг 10 жилийн хооронд бол сургуулиудын маань нэр нь солигдоод яваад байсан болохоос нэг л сургууль байсан. Тийм. Тэгээд анх бол тэгээд англи хэлээ сайн болгочоод тийм мэдээж одоо буцаж Монголд ирээд карьер хөөхөд бол ялцчихгүй хэлний мэрэгжил шаардлагатай. Тийм. Тэгээд тэгж өгнө явсан. Тэгээд одоо бас Америкт боломж гараад бас тэр Нортон Виржиниагийн сургууль одоо ингээд одоо ажил одоо нөгөө анх студент нөгөө admission officer гэдэг одоо үүднээс нь л эхэлж ажилд орсон л та тийм. Тэгээд цаашаа ингээд ахиж явсаар байгаа өнөөдөр 10 жил ажиллаад гүйцэтгэх захирлыг авч байгаа. Тэгээд одоо нэгэн тэнцэн ажиллаад одоо боловсролын чиглэлээр одоо яг гоо гэхдээ бас Монгол ажиллаж исэн ажилтай минь уялдаатай байсан. Яг тэгэхээр гадаад иргэд хариутай албанд ажиллаж байхад нөө визний талаар маш их мэдлэгтэй байсан. Яг тэр утгаараа одоо энэ сургуулиуд чинь одоо Америкс олон улсын гэж яриад байгаа нь бүхэл олон улсын оюутнууд байгаа шүү дээ. Тэр оюутнууд нь бүгдээрээ нөгөө англи хэл сурах гэж бүх эх орноос ирсэн хүүхдүүд байгаа. Тэгээд тэд нар нөгөө сургалтын болон F1 визээр очдог. Тэгэхээр нөгөө нэг өөр бас нөгөө визээр ирчээд нөгөө турист виз
J1 оюутны солилцооны тийм хүүхдүүд бас л ер нь ихэнх 50-60% нь бол Америкт өөр нэг чиглэлээр очичоод визийнхаа ангиллыг солиод явуулсан. Тэр утгаараа бас нэг визний ангиллал одоо бас мэдлэгтэй байсан. Тэгээ энэ сургуульч гэсэндээ бас тэгээд бас тэр холбоотой тийм болохоор бас сонирхолтой ингээд 10 жил ажилласан. Таинуудад Монголд бол бас яг өөрийнхөө ажиллаж байгаа энэ чиглэлээр ирсэн байгаа. За энэ сар 20-оос 24-ний оронд бол Монгол улсадаас олон улсын боловсролын үзэсгэлэн болно. Энд та бас Менторогийн одоо коллеж, Баугийн олон улсын их сургуулийн танилцуулгатай ирсэн байгаа. Тэгээ бас боловсролын яамд хамтраад за энд Америкт сурахыг хүссэн хүүхдүүдэд бас боломж олох үүднээс энэ олон сайхан одоо сургуулиудын танилцуулга явуулсан байна. Тэгээд ер нь цаашаад одоо мэдээж одоо хүн болгоно гадшаа яваа сурчих юмсан, юм үзэж нүд тайлах юмсан гэсэн юмдалтай байдаг. Тэгэхээр энэ удаагийн ирсэн томилтоо бас л та. За энэ удаагийн ирсэн томилт маань саяны хэлгээ 4 сарын 20-оос 24-ний хооронд боловсрол хөгжил 2017 гэдэг боловсролын яам, хөдөлмөрийн яам бас олон Монголын дээд болон их сургуулиудын консорциум гэж байдаг. Энэ бүх байгууллага мөн Мишель Экспо хамтарч ингээд хийж байгаа тийм үзэсгэлэн армагт ирсэн. Тэгээд энэ үзэсгэлэн армагт ирэхдээ ирсэн хамгийн зорилго маань бол Бауу Интернэшнл олон улсын их сургууль да одоо яг өсвөр насны одоо 12 дугаар ингээд төгсөж байгаа хүүхдүүдтэй бэлэгтээ ирсэн л дээ. Бэлэгтээ ирсэн гэдэг байгаа маань болохоор би бас тэр 10 жил бас сургуульд ажилласан. Тэгээд бас тэр давуу талаа ашиглаад нөгөө дээд удирдлагуудаа би санал тавьсан. Одоо ингээ Монголын эзэн засаг бас сүүлийн хэдэн жил хүнд байла. Тэгээд бас Монгол руу одоо Америк руу нөгөө төрийн сангийн зээл гэл янз бүрийн хөнгөлөлт нөгөө тэтгэлэг бас бүгд зогссон байгаа. Тэгээ энэ байдлуудыг би тайлбарлаж хэлээд одоо яг ингээд зөвхөн ягаад бакалавр гэдэг яг өсвөр насныхаа хүүхдүүдэд боломж олгохын үүднээс 100 хүүхдийн одоо 30-аас 50% одоо нөгөө хөнгөлөлт мөн 100% хөнгөлөлт ийм хөнгөлөлтүүдийг үзүүлэх гэж энэ нөгөө нэг 4 хоногийнхаа ярмаг дээр үзэсгэлэн дээр хүүхдүүдэд би нөгөө уулзаж бүртгэж авсан юм. Тийм. Тэгэхээр яг энэ бүртгэлийн хугацаанд бол хичнээн хүүхэд бүртгүүлв. Өнөөдөр хичнээн хүүхэд яг танаас сургуульд хөнгөлөлтөөр сурахаар болоо бас ямар хөнгөлөлтөөр сурахаар болж энэ талаар танилцуулах. За нийт 417 хүүхэд бүртгүүлсэн байна л да. Гэхдээ яг 3 чиглэлээр би ч нөгөө Mentora коллеж чинь бол зөвхөн нөгөө англи хэлээр сурах гэж байгаа тийм. Англи хэлээр сурчаад цаашдаа одоо коллеж их сургууль зарим нь бас тэр рүүгээр яваад буцаад Монгол руугаа буцах юм уу. За тэр оюутнуудыг бас бүртгэсэн байгаа. Тэгээд бас мастерт те. Яг бакалаврт бол нийт 427 оюутны 150-аад оюутан бакалаврт сурах гэж бүртгүүлсэн байгаа. Мэдээж тэгээд энэ бол 100 оюутныг би одоо шалгаруулж авч явна. Тэгээд эхний 3 хүүхэд бол 100% хөнгөлөлтөд 4 жил бакалавртаа сурах юм. Үлдсэн 97 оюутан маань 50% тэтгэлэгтэйгээр 4 жилдээ бакалавртаа сурах юм. За мэдээж энэ хүүхдүүдийг чинь бүртгэж авахд мэдээж тодорхой хэмжээний шалгаруулалт байгаа. Тэгээд хүүхдүүд маань хамгийн эхлээд нөгөө босго оноо гэж ярьдаг шүү дээ. Еш те. Ешийн шалгалтыг 6 сарын 20-оос 22 хооронд өгөх юм байна. За тэгээд энэ хүүхдүүдэд би эхний ээлжинд зөвхөн нөгөө бүртгэж одоо нөгөө бүхэл нөгөө одоо тодорхой мэдээллүүдийг авсан байгаа. Одоо яаж холбоо ярих вэ? За ингээд энэ хүүхдүүдэд Ешийн өгчөнгөт энэ хүүхдүүд чинь одоо оноогоо имэйлээр явуулна тийм. За имэйлээр надад одоо ийм одоо босго оноог яг би 500 гэж манай сургууль тавьсан. Бас нөгөө 500 гэж тавихын өмнө би бүхэл нэг одоо Монголын ихтэй сургуулиудын бас ерөнхий одоо хэдэн оноо шаарддгийг судалсан л да. Тэгээ яг одоо Монгол улсын их сургууль тэгээд хүмүүнлэг энэ төр сургууль маань 500 юм билээ. Тийм тэгээд тэр нөгөө олонний жишгийг дагаж тийм Монгол одоо их сургуулиудтайгаа адилхан тийм 500 гэж тавьсан байна. Тэр бол ерөнхийдөө бас боломжийн 800-аас 500 гэдэг чинь тийм. За тэгээ мэдээж очиод хүүхдүүд маань шууд бакалавртаа одоо 9 сард хичээл нэхлээ шүү дээ. За энэ бакалавртаа очиод хүүхдүүд маань шууд нөгөө их сургуулийн оюутан болоод лекц уншаал тийм багшаасаа лекц уншаа явчихаар англи хэлний тодорхой бол бүрэн дүрэн эзэмшсэн байх хэрэгтэй. Тийм. Тэр утгаараа мэдээж хэлний шаардлагыг бол бид нар бол тавьж байгаа. Хэлний шаардлага бол нэлээд өндөр. Хүүхдүүд маань TOEFL-ийн оноо, SAT мөн IELTS-ийн шалгалт өгсөн байж болно. Зарим хүүхдүүд маань ч өгсөн байна. Тэр оноонуудын бас хэдэн оноотой байх уу тийм. За тийм тэр 3 шалгалтаа өгөөгүй мөртлөөсөө англи хэлтэй хүүхдүүд маань манай сургуулийн бид нэр онлайнаар шалгалтаа явуулчихна. Бауу интернэшнл сургуулийн онлайн тест явуулаад тэгээд тэр бодлуудаа
хангаад одоо тэгэл эхнээс нь нөгөө нэг хүүхдүүдэд өндөр оноотой болсон аваад явах та. Гэхдээ яг хөө би эхний нөгөө тэр 3 нөгөө нэг 100% тэтгэлгийг бол би үнэхээр нөгөө нэг суралцах маш чин ирэмэлцгэлтэй онц сурдаг. Ядуу одоо тий амьдралын боломж муутай тийм айлын хүүхдүүдэд бол би маш их сонирхолтой байгаа л да. Тэгэхээр тийм хүүхдүүд маань өөрсдөө хичээж чадах юм бол бас тий дэлхийн хэмжээний том улсад томоохон хэмжээний сургууль суралцах боломжтой байх нэ. Тэгэхээр Бавуу их сургууль болон Mentora коллежийн хувьд давуу талууд нь юу юм бэ? Бас мэдээч хэрэг Монголоос гадагшаа явж байгаа олон ихтэй сургуулиуд байгаа Монголоос одоо хүүхдүүд сурж байгаа тийм ээ. Эдгээрийг бодвол давуу тал нь юу юм бэ гэдгээр та бас мэдээлэл өгөх хэрэгтэй. За тэгээд Бавууга яриад дуусчих тийм. За мэдээж Бавуу их сургуулийн давуу тал гэвэл одоо Монгол хүн ажиллаж байгаагаараа тий. Тэгээд одоо мэдээж энэ олон хүүхдийн 100 хүүхдээ гэдэг чинь бас их тооштой тий. Тэгээд 100 хүүхдээ би одоо хөнгөлөлтөд аваад явна. За тэр маань нэгдүгээр давуу тал нь. Тэгээ хоёрдугаарт яг манай Mentora коллеж Бавуу интернэшнл их сургууль хоёулаа нөгөө нэг эзэнтэй нэг нь хэлнийх нь бэлтгэлийн хангадаг нөгөө тэр мастер бакалавра хийдэг сургууль ахгүй юу. Тэгээ хамгийн давуу тал нь ер нь ганцхан монголчуудад биш олон улсын оюутнуудад нөгөө яг нөгөө нэг дэлхийн одоо тэр хүмүүсийн очиж үзэх гэсэн одоо яг цагаан ордны хажууд барилдаг. Тэрүүгээрээ их давуу хүмүүс ер нь маа сургуулийг сонгохдоо нөгөө цагаан ордноос ингээл ер нь яг хажууд нь ахгүй юу. Тэгээ нэг хоёр алхахаал хоёр ч алхах нь бишээ 2 минут болгоод орчих газар байдаг. За манай хоёр сургууль хоёулаа бол сургуулаа бол яг Вашингтон дэсгийн яг төв цагаан ордны хажууд байрладаг гэдгээр давуу талтай. За Mentora коллежийн хувьд болохоор давуу талууд нь одоо манай бас урилгыг аваад тэгээ Mentora коллеж руу Монголоос одоо ирлээ. За тэр чинь 4 янзын сургалт явагдтыг. Эрчимжүүлсэн англи хэлгээд эрчимжүүлсэн англи хэл маань болохоор зэрэг сараараа явагдана. Тэгээд нэг хүүхэд 4-7 хоног сурчаад тэгээд 2-7 хоногтоо нөгөө нэг тест өгнө. Midterm тест гэдэг. Тэгээд final тест гэдэг. Тэгээд нөгөө нэг хэрвээ далаас дэш навмал яг эрчимжүүлсэн маш хурдан хугацааны тэр сургалтнууд маань болохоор зэрэг ер нь бол 19-оос яг энэ ингээд нөгөө одоо улс орноосоо тий яг нөгөө нэг хай скулээ төгссөн хүүхдүүд маань цаашаага коллеж их сургуульд одоо явж нөгөө бакалаврын хандрыг явж тэр сургууль маань тийм хүүхдэд хамрагддаг. Мөн Америкийн нөгөө нэг соёлтой танилцах гэсэн тийм бас програм идэв. Тэрэнд маань болохоор ер нь нэг 25-аас дээш насны хүмүүс хамрагддаг. Зарим хүмүүс маань бизнесийн одоо Монголтой бизнестэй одоо нөгөө мэдээж нөгөө харилцаагаа гадаад харилцаагаа дэвшүүлэхийн тулд англи хэлний мэдлэгээ дэвшүүлэх гэж эсвэл нөгөө нэг манай төрийн албан хаагч нар тий төрийн албан хаагч нар маань бас англи хэлнийхээ бас нөгөө нэг яриагаа дэвшүүлэх гэж тийм програмд нь бол 25-аас дээш болон 30-аас 35 насны хүмүүс хамрагдтыг. Энэ хүмүүс маань Mentora коллежд англи хэлээ одоо сайн уу одоо импрув хийчээ те. Тэгээд буцаад одоо Монгол руугаа явах юм уу те. Цаашаа хөргөжлүүлээ явтаа. За бас нэг давуу талын бас хэлэхэд манайх зуны програмтай. Тэр зуны програмд болохоор зэрэг нөгөө нэг одоо баг дунд болон ахлах сургуулийн хүүхдүүд хамрагдах боломжтой. Тэрэнд маань 6-аас 9 сарын хооронд байдаг. Тэгээ нэг сарын сүүлийн манайх 6 жил манай Монголынхаа 1-р сургууль гэж ярьдаг шүү дээ. 1-р сургуультайгаа одоо бид нар хамтарч нөгөө шипи харьцаатай. Тийм. Тэгээд энэ 1-р сургууль маань хүүхдүүдэд бүртгэж аваад тэгтээ бас нас цаачтай 12-оос 15 гэдэг. Хүүхдүүдэд бүртгэж аваад тэгээд багш нартайгаа сүүлийн эхний жил бол 50 60 70 үед ирсэн. Бас Монголын эдийн засгтай холбогдоод сүүлийн 2 жилд бол 25-аас 30 хүүхд ирлээ. Маш амжилттай бид нэр сайхан ажиллаж байгаа. Мэдээж нөгөө бүх орсон хүүхдүүдийн визэн бүгдээрээ гараа тэгээд яг нөгөө хэлээр гаргаснараа бүгднийг нь аваад ирдэг. Ер нь хариуцлага. Энэ програмаараа дамжуулж Mentora коллеждоос би одоо Монголынхаа бас нөгөө нэг сургуулиудтай ажиллах сонирхолтой байгаа. 3 дугаар сургууль санал тавьсан байгаа. Одоо мөн сантад санал тавьсан байгаа. Тэгээд энэ сургуулиуд маань цаашдаа бас би юу хобби нөгөө орчлон хоёртаа санал тавья гэж бодож байгаа. Тэгээд бас уулзаж амжсангүй 10 хоног ажилдаа ирсэн болохоор тэгээд өнөөдөр ингээл энэ хоёр сургуулиа танилцуулаа тий. Та өөрөө бол энэ Америкийн Mentora коллежийн гүйцэтгэх захирлаар ажилладаг. Тэгэхээр танай сургуульд өөр монгол хүмүүс ажилддаг уу? Одоо тэр Бавуугийн их сургууль ч юм уу? Бас тэрний сонирн байх болов хүмүүс. Тийм. За Mentora коллежид өөр монгол хүн ажилддаг. Одоо би яг очиод бол одоо Монгол туслах авъя гэж бодож байгаа. Тэгэхээр одоо энэ 100 хэдэн хүүхэд маань
тагаа би имэйлээр харьцсан. Би бас өөрөө тэнцэнэ бас үүрэг хариуцлагатай бас өөрийн гэсэн ажил надад байгаа. Тэгээд дээрэс нь бас Mentora коллежийн хувьд 450 оюутнаас 115 Монгол өнөөдрийн байдлаар байгаа. Тийм 115 Монгол маань сураад иж байгаа. Тэгээ мөн бас мэдээж Mentora Вашингтонд маш олон хэлний сургуулиуд өөр сургуулиудаас шилжиж ирээ. Визнийхээ англиг солио гэсэн маш их мэдээлэл авдаг л да. Тэр утгаараа би Монгол хүн одоо 10 жилийн дараа ахад нэг авах гэж байгаа. Бао International сургуулийн хувьд бол Монгол хүн байхгүй. Гэхдээ та нар миний тэр нөгөө би нэг ирэхээс өмнө бас нөгөө хүүхдүүдтэй нөгөө мэдээлэл өгч нөгөө мишэл төв дээр ирж нөгөө үзэсгэлэн ярамгт маань ирж бүртгүүлээсэй гэж би нэвтрүүлэг хийсэн байгаа. Танай телевизээр болон ETV-гээр гарсан байгаа. Тэрэн дээр нэг Монгол Америк манай Баогийн нөгөө бас гүйцэтгэх захирал ярьж байгаа Америк хүн. Тэр хүн маань харин Монгол их нэртэй. Тэгээд монголоор бас ярьдаг. Тэрнээс өөр монгол хүн байхгүй. Түрүүн бас таны ярианаас сонсож байгаад надад сонирхолтой санагдсан. Хүүхдүүдийг амьдралын боломж муутай тийм хүүхдүүдийг 100% тэлэр сургана. Энэ бол одоо маш сайхан санагдаж байна миний хувьд. Тэгэхээр энэ хүүхдүүдийн хувьд ямар шалгуур арыг авч байгаа юм бол энийг бас сонирхож байна. Тийм, тэгээд бас одоо энэ надад ч гэсэн бас сайхан санагдаж байгаа. Тэгээд энийг болохоор би бас Монголынхаа бас боловсролын тий нөгөө яамтай хамтарч ажиллавал бас зүгээр юм уу? Мэдээж боловсролын яам чинь тодорхой хэмжээгээр тэр хүүхдүүдээ бас сонгоод өгчүүл тий. Би чинь дөнгөж ирээл 10 хонцоод явж байгаа юм чинь. Тийм, тэгээд санал тавьсан байгаа. Тийм тодорхой бас сайхан хүлээж авсан боловсролын яам маань тэгээд одоо би очиод бид нар бас хоорондоо гэрээ хэлцэл хийгээд хэрвээ боловсролын яамтай хамтарч манай сургуультай хамтарч ажиллах юм бол энэ 3 хүүхдийн боломжийг бол яамаараа дамжуулаад сонгоосоо үнэхээр нөө амьдралын бололцоо байхгүй тийм хүүхдүүдэд сонгоосоо гэж бол хүсэж байгаа тийм. Тэгэхээр мэдээж бол англи хэлтэй байх хэрэгтэй. Мэдээж маш сурлаг сайтай байх хэрэгтэй тийм. Мөн уучлаарай. Нөгөө нэг бас нэг манайха Mentora коллеж бас нэг давуу тал гэсэн нэг сургалт байдیں۔ Тэр маань нөгөө манайх нөгөө дохион англи хэл заадаг. Нөгөө сонсголын бэрхшээлтэй хүүхдүүдэд тэгээд тэрийг бас ярих гэж бодсон юм. Тэгээд тэрэндээ бас би Монгол хүүхдүүд Монгол одоо энэ одоо дохионы англи хэл чинь нөгөө нэг одоо сонсголын бэрхшээлтэй хүүхдүүд маань хамрагдах боломжтой. Энэ чинь бас нөгөө юу гэж яддаг шүү дээ. Сонсголын бэрхшээлтэй хүүхдүүд чинь нийгмийн одоо тийм одоо эмзэглэл гэдэг тийм. Тэгээ тийм хүүхдүүд бас хамрагдаж, тийм хүүхдүүд бас нөгөө сонсголын бэрхшээлтэй хүүхдүүд англи хэл сурахыг хүсдэг байхгүй юу? Тийм Монголоос надтай хүүхдүүд холбогддог л доо. Тэгээ бас энд бас тийм хариуцсан газар мазар гэдэг бол бас би холбогдъё гэж бас бодож байгаа. Тийм. Тэгээ тэр дохионы англи хэл чим нөгөө нэг яагаад би онцлог гэдэг анги бол манай Вашингтонд ч ганцхан л их сургууль өгдөө. Ерөөсөө тэр Америкийн хэмжээнд ганц тэр Вашингтон, Виржиниа, Мэриленд гэсэн. Тэгээ зөвхөн манай нөгөө Mentora коллеж дохионы англи хэл заадаг байхгүй юу? Бас маш том давуу тал гэж бодож байна. Одоо энэ удаад бол энэ боловсролын үзэсгэлэнт оролцоотой бол бас 100 хүүхдийг бол Америк руу явуулах. За тэгээд 3 хүүхдийг бол бүрэн тэтгэлэгтэй явуулах. Энийг бол бас амьдралын боломж таарав ийм хүүхдийг сонгож авч байгаа ийм ажилд явж байгаа. Ер нь цаашид одоо бас нөгөө мастер Америкт хийгсэн хүмүүс бол энэ Баогийн олон улсын их сургуульд орж болох байна. За дээрэс нь заавал зэрэг хамгаалахгүйгээр би нэг англи хэлнийхээ мэдлэгийг дээшлүүлчихэж гэдэг юм. Ийм хүмүүс Монгол маш их байгаа. Англи хэлний хэрэгцээ их байгаа учраас тодорхой хугацаанд яваад гэдэг ч юм уу. Тэгэхээр яг англи хэлний одоо энэ курст явахад одоо өөрөө ямар төвшний байж илүү сурах боломжтой байдгийг. Тэгээ сонирхсан дарнаа энэ хоёр сургуулийг сонирхсан хүмүүстээс та мэдээлэл өгөөч. За тэгээд нэр бас англи хэл сур. Тэгэх юм бол нөгөө манай Mentora коллежид ирээд одоо би нөгөө урилга бол I20 гэж I20 гэж ярьдаг. Тэрийг I20 явуулаад тэр Mentora коллежид ирж байгаа юм бол англи хэлний төвшин бол ерөөсөө анхан шатнагч байсан болно шүү дээ. Анхан угаасаа энэ чинь Америкийн хэл чинь визнийхээ ярилцлаганд орохдоо монголоор л ярьж шүү дээ. Тэгээд очиод анхан шатнаас нэхлээ сураад анхан шатнаасаа ирээд маш өөрөө хурдан одоо уншиж бичиж те чөлөөтэй ярддаг болъё гэх юм бол яг хүн өөрөө сайн хичээгээд сурах юм бол нэг жилийн бол хугацаа байгаа. Тэгээд сүүлийн үед ингээ харж байхад манай монгол хүүхдүүд чинь айгүй мундагчтай нөгөө бүгд л англи хэлтэй ирдэ шүү дээ. Тодорхой хэмжээний нөгөө нэг дунд шатны болон нэлийн бас advanced англи хэлтэй хүүхдүүд ирдэ. Тэрийг бол тэгээд одоо нөгөө төрийн албан агч нар болон бизнесмен хүмүүс одоо очиод англи хэлээ урдчиг сайжруулад буцаад явъя гэх юм бол заавал зэрэг хамгаалахгүйгээр тэгэх юм бол манай Mentora коллежийг сонгож болно. Тэгээд бас надтай холбогдоод мөн хоёр би Монголд бас утсаа танад үлдээн. Тэгээд тэр хоёр хүнтэй мань холбогдоод надаас манай сургуулиас юу авч болно, урилга авч болно тий.
Mentora коллеж болон за Баав их сургуульд суралцахыг хүсэж байгаа хүмүүс яг ямар материал бүрдүүлэх хэрэгтэй бол бас нөгөө талаас одоо Монгол биш тийм ээ Америк нэгдсэн улсад амьдардаг. За тэгсэн мөртлөө энэ хоёр сургууль шилжин суралцахыг хүсэж байгаа хүмүүс яг ямар материалуудыг бүрдүүлж ирэх юм бол энэ талаар мэдээлэл. Тийм за манайд нөгөө сургуульд бол 3 янзын оюутан байдаг л да. Нэг нь шууд нөгөө улсаас ирж байгаа оюутнууд бас нөгөө чиний саяны хэлдгээр өөр статус бас ирж болно шүү дээ. Одоо нөгөө өөр нөгөө одоо Чикагод ч юм уу Сиэтл сурж агаад бас тэр F1 визтэй оюутнууд өөр сургууль сурж агаад манайхаар шилждэг. Тэгэхэд бас нэг өөр материал бүрдүүлнэ. 3 дахь оюутан төрлийн оюутан маань нөгөө өөр англи хэлээр ирчээд одоо турист нөгөө нэг бизнесийн англиар ирчээд виза англиг солиход бид нар материалыг бүрдүүлээд нөгөө Америкийн цагаачлалын албанд өргөн барьдаг байхгүй. Тийм бас нөгөө J1 виз гэдэг одоо манай оюутнууд чинь яг 100 их ирдэг. Нөгөө яг оюутны солилцоо гэдэг 3 сар очиод хүүхдүүд манай ажиллаа хийчихэд тэгээ зарим нь бас визний хангалтыг солиод үлддэг. За ингээд Баав интернэшнл их сургуулийн бакалаврт сурья гэх юм бол мэдээж манай аппликейшнийг бөглөө те манай нөгөө аппликейшнийг бөглөөд тэгээд нөгөө нэг 10 дугаар анги 12 дугаар анги төгссөн хүүхдүүд маань нөгөө аттестат гэдэг те. Тэгээд тэрийг одоо тэрийг англиар орчуулад бас нөгөө дүнгийн холбороо бас англиар орчуулад материалаар оруулна. За тэгээд банкны баталгаа гэж шаардна. Банкны баталгаа бол 20-25 мянган доллартай байх ёстой. Тэр нь бол заавал мөнгөө байлгаад ингээд манахаас урлаг авахта бид нар банкны хуулгалт хэрэгтэй. Банкны биш нөгөө өнөөдрийн байдлаар хэдэн төгрөгтэй байна гэх те. Тэрийг оюутан хүүхдүүдийн хам нэр дээр ч байж болно. Мөн спонсор гэдэг нь аав ээж одоо ах эгч те. Тийм хүмүүсийн нэр дээр байж болно. За мастрын хувьд болохоор зэрэг мэдээж нөгөө бакалаврын диплом англиар орчуулуулад материалаар оруулаад бас дүнгийнхээ холборыг те. За тэгээд мастрын хувьд бол банкны баталгаа бол 25-30 мянган доллартай байх хэвээр. Тэр нь бас л адилхан өөрсдийнх нь нэрээр ч хийж болно, аав ээж эсвэл албан байгууллагын нэрээр ч байсан болно. За тэгээд бид ингээд холбогдоод ирэхээр би угаасаа өөрөө ямар материал бүрдүүлэхийг имэйлээр явуулчихна. За тэр материалуудаа манад өгөөд тодорхой хэмжээний бас бүртгэлийн хураамж гээд ер нь сургалтын төлбөрөө өгснийхаа дараа бид нэр урилга энэ ч нөө шууд мэдээ FedEx тэрүүгээр явуулчихтыг. За тэгээ хүүхдүүд маань IT-нийг аваад Америкийн элчинд нөгөө нэг ярьсныхаа цагийг аваад тэгээл визэнд орондоо. Тэгээ бас энэ 10 жилийн хооронд айгүй олон монгол оюутан маань ирлээ. Тэгээд бас нөгөө визэнд ороход та нараас юу асуужсан гэж би асуудаг л да. Тэгээд тэр хэмжээгээр бас би бас нөгөө монгол оюутнуудтай ярилцлаганд орохоос өмнө нэг яриад тэ зөвлөмж маягийн өгдөг л дөө тий. Эдэж тэгээд харж байхад бол 3 л асуулт асуудсан билээ шүү дээ. Манай Монголын консул чинь тий. Эргэлчэнд ороход за яаж сургууль олсон. За сургуулаа яаж олсон гэхээр л манай хүмүүс зарим нь тэгээд юу ч хэлэхгүй байж байгаад унчтай юм билээ. Тэгэхээр одоо сургуулаа яаж олсон гэхээр одоо бол натаа холбоод ирж байгаа хүмүүс би өмнөхөр 20 сургуулаа төлөөлөө. Тэр боловсрол хөгжлөөр энэ сургуулийн хүнтэй уулзсан гэл тэгж холбогдож урилга авсан. Урилга яаж авсан бэ гэж асуудаг байхгүй. Тэгэхээр урд нь бол би хүүхдүүдэд зөвлөгөө өгтөө. За мэдээч нөгөө нэг одоо нөгөө нэг бүх одоо интернет хөгжсөн чинь онлайнаар л одоо Google дээр за сургуулаа олъё гэхэд хүүхдүүд ч мэдээж зорилготой хэрэгтэй шүү дээ. За тэр олон Америкийн тэр бүх хотод чинь Вашингтон, Нью-Йорк, Чикаго тэгэл бүх нөгөө нэг хотуудад сургууль байгаа шүү дээ манай шиг. Тэгэхээр за яаж ингэж энэ сургуулийг яагаад ингэ сонгоод өгнө гэхээр мэдээж хүүхдүүд эхлээд хотоо сонгох хэрэгтэй тий. За хотоо яагаад сонгосон гэхээр зарим хүүхдүүд маань за нэгэн талаа Америкт очсон юм чинь яг төв дээр Вашингтон дэсийг очичё гэд хотоо сонглоо. Хотоо сонгоод байж тал ингээд нөгөө зөндөө сургуулиуд гараад ирнэ дээ. Тэгэхээр нөгөө нэг манайх чинь нөгөө яг Вашингтон-ийн цагаан ордны хажууд гэхээр хүүхдүүд ганцхан Монгол биш бүх хүмүүс анхаарлыг татдаг байхгүй юу. Гэхдээ нэгэн л очсон юм чинь тэр Америкт те цагаан ордныхаа хажуудаа сураад байвал гоё үстэй те. Өглөө ингээл матусаар хүмүүс ч унаагаар ирэхээр заримдаа нөө ерөнхийлөгч явж байгаа, Обама явж байгаа, одоо Трамп явж байгаа гэдэг бид хамаг хаачдаг байхгүй юу. Тэгэл нөгөө нэг бид нар чинь зогсоол нөгөө бас өмнөөс нь харж чадахгүй ч гэсэн тэр ерөнхийлөгч бас тэгээд тэр утгаараас за тэгээ ингээд за тийм утгаараа энэ сургуулийг сонгочлоо. За ингээд судлаад үзсэн чинь за Mentora судлаад үзсэн чинь манайх зөвхөн манай англи хэлний нэлээд одоо advanced шатыг төгсчөөд манайх 6-аас 7 их сургуультай хамтарч ажилладаг. Тэр нь болохоор манайх academic English-тэй. Тэгээд манай academic English-ийг бүрэн дүрийн эзэмсний дараа заавал нөгөө нэг TOEFL IELTS өгөхгүйгээр энэ 6 их сургууль маань хүлээг тавьчихдаг байхгүй юу? Mentora бид нөгөө хоорондын агриментээр тэгэхээр нөгөө нэг олон одоо манай вебсайт руу ороод үзэх юм бол нэлээд олон студентийн их сургуулиуд байгаа.
Тийм тэр нь бас онцлог гэж манай хүүхдүүд хэлдэг. За ингээд заримдаа яг Америк хэлчин асуудаг. За яагаад ингээд ийм их мөнгө өрөөд заавал хэл сурахад ингээд Америк явах гэдэг. Сингапур руу яваач гэдэг. Монголдоо сураач гэдэг. За Монголдоо сураач гэдэг хэлэхэд бол үнэхээр орчин бол айгүй нөлөөтэй л дөө. Энд чинь ингээд айгүй англи хэл сайтай бүр 5 оноотой хүүхдүүд яг манай сургуульд ирээд шалгалтаа өгөхөөр арай жоохон доошоогоо өгчөөд тэр нөгөө юу спикинд нөгөө айгүй ярьж чаддаг тийм. Тэгэхээр нөгөө орчинд очиж сурна гэдэг чинь айгүй чухал байхгүй юу. Тэгэхээр одоо Монголоос сурахад за яг Сингапурт очиж болно. Тэгээ Сингапурт очихгүй яагаад Mentora сонгоод байгаа юм гэхээр энэ англи хэлээс цаашаа үргэлжлүүлээд би нэг сургуулиудын тэ ингээд цаашаа явхад тэ ингээд надаас нөгөө одоо оноо шаардахгүйгээр энэ их сургуулиуд хүлээж өгдөг байхгүй юу. Эстетийн их сургуулиуд гэдэг чинь л том их сургуулиудтай ажилладаг байхгүй юу. Тэгэхээр одоо бас бодож ин л да би манай Монголоос ингээд гадаад гараад явах дутахгүйгээр маш сайн явж байгаа олон хүмүүс байгаа. За би бол манай монголчууд бас бахархаж л байдаг баг. Таны хувьд бас мөн биднийг төлөөлөөд энэ том сургуулийн одоо гүйцэтгэх захирлаар явж ийн гэдэг бас бахархал байна. Тэгэхээр монгол хүүхдүүдийн хувьд ер нь яг ямар вэ? Сурах төвшин бас дутах юм байна уу? Мэдээж хэрэглүү харах юм байна уу? Энэ талаар ярих. Тэгээ монгол хүүхдүүдийн хувьд бол ер нь бол өөр улсын хүүхдүүдтэй харьцуулахад ер нь бол нэлээд өндөр нэг юу сэтгэн бодох чадвар нь тэгээд одоо сүүлийн үед бол ерөөсөө ирж байгаа хүүхдүүд маань англи хэлгүй хүүхд ирэхээ болчих тийм. Тэгээд ер нь бол аюух давуу талтай шүү дээ. Ер нь харж байхад нөгөө сурах арга барил тэгээд нөгөө маш хурдан яг мэдээж нөгөө өөр хичээл шүү дээ. Эзэн хичээл заяа хичээнэ гэж тийм. Тэгээд тэр олон ерөнхий байдалд бол манай монголчууд их мундаг хүүхдүүд. Тэгээд цаашаага зорилго тавьчаад маш хурдан англи хэл яачаад хурдан шиг коллежид явъя, их сургуульд явъя гэл тийм. Тэгээд ер нь бол монгол хүүхдүүд бол манай сургуулийн гэсэн бод хэлдэг. Ер нь монголчууд бол их юу гэж IQ өндөртэй гэж. Тэгээд мэдээж Сауди Арабын оюутнууд зөндөө байгаа л да. Сауди Араб ч нөгөө нэг баян ор юм чинь. Хүүхдүүд бүгдээрээ scholarship төрчдөг байхгүй юу? Бүх юм төлчтэй шүү дээ. Сургалтынхаа төлбөрийг, байрыг, номыг одоо унаагийн тийм. Тэгээд тэр хүүхдүүд маань сурах чадвар жоохон ингээд гээ байгаад байдаг байхгүй юу? Нэг шатандаа тэр чинь үлрэл явах юм үлрүүлэл явдаг шүү. Тэгэл нэг шатандаа 3 сар яваад бас тэр шатаа нөгөө паслж чадахгүй бол дараагийн шатанд нь манайхаас оруулахгүйгээр за одоо визийнх нь англи хэлийг одоо харлуулах гэж одоо яг бид нөгөө нэг оюутны визээр очиод 3 чиглэлээр визийнхаа оюутны визээ алдах тийм магадлал байдаг байхгүй. Нэг нь болохоор зэрэг хичээлдээ мэдээж явахгүй одоо нэг эртснээс болж алдсан тийм. Хоёрт нь академик юунаас болж алддаг байхгүй. Тэгэхгүй очиод ерөөсөө Америкт очиод сурна гэдээ ирсэн байхгүй. Ерөөсөө л F1 визээ Америкийн элчингээс очиод аваад сурна гэдэг F1 визээр ирчээд тэгээд ингээл нэг юугаад байгаад ахаар чинь манай одоо манайч биш л дээ. Одоо Америкийн нөгөө нэг тэр Америкийн нөгөө нэг цагаачлалын албач чинь бас энэ хүүхдүүдийг байлгаж байгаа. Оюутны визээр ирсэн юм чинь бид нар чинь бас нөгөө магадлалын итгэмжлэгдсэн тийм газарт бид нар accreditation-ээр ордог. Тэгээ бид нар жил болгон бас нөгөө репорт өгч өгдөг байхгүй юу. Тэгэхээр нэг левелдээ байгаад байхад ингээд сураад үлрүүлээд байхгүй бид нар за эсвэл одоо чи сурчгүй нэ одоо ингээд тэгээ визийг бид нар терминейт хийдэг байхгүй юу. Тэгээ тэр утгаараа харж байхад яг Сауди оюутнууд их л байдаг л да. Тэд нар болохоор би бодохдоо яг жоохон залах уу. Тэгээ нөгөө бүх юм нөгөө бэлдээд өгчдөг болохоор нөгөө өөртөө мөнгө өгөхгүй болохоор одоо тэгээд гэдэм үү залхуудаа ч гэдэм үү манай монголчууд ч тэгэл аль болохоор ээжээс аваад өөрөө болгочихгоо тий. Тэгээд мундаг шүү дээ. Зүгээр яг зарим оюутнууд ингээ гадагшаа сургуульд явахдаа одоо 7 хоногийн хэдэн цаг ч гэдэм үү ажил хийх боломж үйд юм болов өөр одоо нөгөө өөрсдөө нэмэлт орлоготой болох гэд ийм боломжуудыг асуудаг. Тэгэхээр танай коллеж энэ олон улсын их сургуулиуд тийм боломж үйд юм уу? Ер нь одоо нөгөө F1 буюу одоо сургалтын визээр Америкт очиод F1 чи өөрөө ажил ирэхгүй зөхгүй хуулаараа. Гэхдээ яг нэг сургуульдаа нэг кампустаа одоо сургуулийнхаа кампуст 7 хоногт 20 цаг ажиллах тийм их үед. Тэгээд тэрэндээ хүүхдүүд маань бас ажиллаад бас тодорхой хэмжээгээр бас нөгөө өөрсдийнхөө одоо ливийн нөгөө зардлаа бас нөхөдөж болно. Танай дээр нь монгол оюутнууд ер нь монголчууд хэр очт юм бэ? За одоо монголчууд хэр очтгоо гэхээр одоо жилийн нөгөө нэг тоо ондоо л доо. Яг өнөөдрийн байдлаар би ялтруу хэлсэн 115-аас 120. Гэхдээ би чи энд ирээд 10 хоносны дараа бол нэлээд олон хүүхдүүд бас өөр сургуулиуд шилжиж ирж явах шиг байлаа. Яг нэг имэйлэн дээр би хальтарж байхад. Тэгэхээр одоо 100 дараагийн семестрд бол тоо нэмэгдэх байх. Тийм тэгээд яг ер нь ирж байгаа шууд одоо нэг менторотойгоо одоо бовтойгоо холбогдоод ирж байгаа оюутнууд бол визний хувьд бол 50-50 шүү дээ. Яг л нөгөө нэг хүүхэд өөрөө л нөгөө нэг визийнхаа ярилцлаганд бас мөн одоо нөгөө нэг хүүхдүүд чинь нөгөө за яаж сургуулаа олсон гэдэг тэгэхээр нөгөө хоёр дахь асуулт нь аль тэр бид нар ярьж байсан шүү дээ. Хоёр дахь асуулт нь за та нар одоо чи очиод Америкт сурах гэж байгаа юм чинь
за ингээд чамахын чи яаж төлбөрөө заах юм бэ? Тэгэхэд нөгөө нэг хүүхдүүд маань одоо би одоо өөр ингэсэн доо хадгалсан мөнгөтэй ч гэдэм үү манай аав ээж намайг юу спонсордож намайг сургана ч юм уу тэгэж хэлдэг байхгүй юу. Тийм. Хариултанд нөгөө асуултанд хариулсан уу би сая? Дутуу ярьж байна. Тэгэхээр танахаас бол хүүхдүүд зуны сургалтаар явдаг гэж түрүү ярьсан тийм ээ. Бас сургуулиудаа хамтран ажиллалтаар ярьж байгаа гэсэн. Одоо хэрвээ яг хамтран ажиллая гэд хүсэж байгаа сургуулийнх нь байвал танайхантай холбогдоод хүүхдүүдийг зуны сургалтаар явуулах боломжтой юу тийм? Тийм болно. Тэгээд нөгөө нэг хамгийн гол нь тэр маань хамтран ажиллах гэдэг. Одоо нөгөө нэг энэ одоо улсын сургуулиуд бол мэдгүй ер нь харж байгаад хувийн нөгөө нэг сургуулиуд маань. Гэтэ нэгдүгээр сургууль чинь улсынх гэж явдаг шүү дээ тийм. 100 одоо хүүхдүүд чи их гадагш явдаг болсон байна шүү дээ. Одоо нөгөө нэг дэмий 3 сар ингээч байж хахаар нөгөө нэг тэр эцэг эхчүүд нь нэг сар ч гэсэндээ Америк явуулчих гэдэг. Тэгээд Япон явах. Тэгэл Орос улс руу ингээд аюу олон орн руу явдаг болсон байхгүй. Тэгэхээр нөгөө нэг манайхтай холбогдоод яачих юм бол холбогдоод бид нэр гэргээ байгуулчих юм бол за ингээд манай хүүхдүүд тэдэн хүүхд бүртгэгчлээ гэхээр би манай сургуулиас урилга явуулчихна тийм. Урилга явуулаад нөгөө манай зуны сургалт нь болохоор зэрэг 4-7 хоног сар байдаг. Тэрэндээ болохоор бүх нөгөө нэг багц юм орчдөг байхгүй. Тэрэндээ өдрийн 3 хоол нь орно. За унаан тийм. Яг л насан туршийн хүүхдүүд учраас унаанууд бас нөгөө нэг заавал гаргаж өгөхгүй болохгүй. Яг л нөгөө нэг Америкт чинь хүүхдийн нөгөө нэг аюулгүй байдал гэдэг чинь аюул чухал. Тийм болохоор бид нэр 8 хүүхдэд нэг багш шаарддаг л та. Гэхдээ яг хуу 10 хүүхдэд нэг багш болчтой. Одоо 50 хүүхэд ирлээ гэхэд 5 багштай байж болно. Тэгээ нэгээд бүх нөгөө нэг тийм багц нөгөө нэг програм баггүй юу? За яг үнийн хувьд та нар сонирхож магадгүй. Үнийн хувьд бол нодлонгийн 2016 онд бол 3 хоол нь ороод, за унаа нь ороод, тэгээд нөгөө өглөө хичээлдээ явчаад 8-аас 9-өөс 12 хагас хичээл нь орчингууд өдрийнхөө хоолыг ичээд манай нөгөө Америк багш нар метрогоор аваад явчих. Яг метрогоор бас нөгөө метрог хүүхдүүдтэй үзүүлээ, сонирхуулъя, яаж метро хэрэглэдэг. Тэгээ метрон дотор явж байгаа чинь нөгөө хүмүүс чинь нөгөө англиарынхаа хүүхдүүд маань бас нөгөө чихэн онгон гэдэг шүү дээ. Бас л нэг сар чинь жоохон хугацаа ч гэсэндээ хүүхдүүд маань англи хэл жоохон ч гэсэндээ бас мэдлэг дээшлэгээд ингээд энэ бүх унаануудын зардлууд, хоол нь, байр нь, сургалт нь тэгээ мөн нөгөө нэг activity гэдэг одоо өдөр болгон хичээлийн дараа нэг юм үзүүлнэ шүү дээ. За нөгөө нэг мадам тусаа гэж нөгөө лан хөшөө тий. Тэгэл тент чинь их Вашингтонд маш олон юутай музейтэй. Тэгээ тэр бүх зардлууд нь 3870 улсын найдлангийнх. Тэгээ мэдээж бид нар хамтарч ажиллаж байгаа юм чинь 15-аас 20% бас scholarship хөнгөлөлт. Тийм тэгээд нэгдүгээр сургууль анх 15 байж байгаад мэдээж олон жил сайн ажилласан юм чинь тэгээд нодлон хувиа өсгөд 20 болоод нэг хүүхдийн зардал 3100-200 тэр хавцаа ирээд тэр нь зөвхөн юу орохгүй шүү дээ нөгөө онгоцны зардал. Тэгэхээр үнийн хувьд асуусан чинь бас нэмээд асуучаад одоо хүүхдүүд бас 50%-аар хөнгөлөлт сурж байгаа шүү дээ. Тэгэхээр 50%-аар хөнгөлөлөөр хэдэн төгрөг хөнгөлж байгаа гэсэн үг юм. Ер нь яг төлбөр нь юу гэдэг юм бол энэ коллеж болон сургуулийн манай бакалаврын 4 жилийн сургалтын төлбөр 63600. Зөвхөн сургалт шүү дээ тийм ээ. Тийм тэгээд хэрвээ 50% авчих юм бол 31700 байна тий. Тэрийгээ тэгээ яг 4 жилдээ хуваахгүй юу. Тэгэхээр 6750 орчим болж исэн. За тэнгууд бас л ингээл давуу талаа ашиглаад Монгол ажиллаж байгаа гэж монголчуудыгаа бас нэг пал гэж мөнгө өгөх хэцүү шүү дээ тий. Тийм болохоор бас нэг улирлуулалт нь аавна. Улирлуулалт нь авахаар нэг улирлын 2600 эд болж байна. Улирал гэдэг чинь одоо 3 сар даа шүү дээ. За тэгээ тэрийгээ бас л ахаал ингээл бас би өдөрлөд байлаад одоо нэг ингээд төлөхөд аюу хэцүү. Тийм болохоор payment plan тий. Payment plan чи одоо нөгөө payment plan гэхээр ойлгох багт тий. Одоо энэ мөнгөө бас арай нөгөө юу хуваагаад төлчих. Payment гэж хуваагаад төлчих тийм боломжийг олгож болно тий. За ингээд энэ чинь бас сургалтын төлбөр. За хүүхдүүд маань очиод мэдээж байранд байна. Mentora коллеж Баогийн бас нэг онцлог нь болохоор манайх өөр ингэсэн дотор барьтай нөгөө оюутны хотхон гэдэг тэр яг манай Вашингтон дотор байдаг. Гэхдээ арай жоохон 20 минутын зайтай газар. За тэр маань жоохон төлбөрийн хувьд өндөр л дөө. Нэг сарын 950-аас 1150. Ягаад 950-аас 1150 гэхээр дотор нь байдлаасаа 2 хүүхдээ авах, 1 хүүхдээ авах, ганцаараа авах гэдгээс шалтгаалаа тийм үү. 950-аас 1150 бол яг үнэ монголчуудын хувьд бол аюу өндөр тийм. Тэгэхээр мэдээж монголчууд маань өөр орны одоо тэр Сауди Арабч одоо бас нэг мөнгөтэй орны хүүхдүүд л байдаг л да. Монгол хүүхдүүд асуу очиад нэг ихний 2-3 сар байд юм аа. Тэгээд Монгол хүүхдүүд чинь нөгөө чинь монголчуудын хотхон гэдэг одоо Вашингтон DC байгаа шүү дээ тийм. Яг хаана амьдардаг Монгол
нөгөө Кореан тав, Монголын тав гэх. Яг тэр хүүхдүүд чинь нөгөө нэг очиод за монголчууд хаана гэдгийг очиод мэдчихэв. Дээрэс нь манад ирэнгүүч одоо 120 монгол хүүхдүүд чинь бас нэг нэгээ тусдаад юм аялчин. Тэгээ тэн чинь нэг вебсайт байдаг байхгүй юу? Бас орлоо.com гэдэг. Тэр бас их өгөөжтэй хүүхдүүд чинь энэс яхаас өмнө одоо байр одоо хайж ин гэвчдэг байхгүй юу? Эрэгтэй хүүхдүүдийг хамт орно, эмэгтэй хүүхдүүдийг хамт орно гэдэг. Тэгээд тэр зардал маань нэг дунджаар нэг 400-аас 700. Яг 400-аас 700 ч хэрвээ нэг өрөөнд хоёулаа хамтдаа байх юм бол 350-аас 400 тий. Тэгээ эсвэл заримдаа хүүхд чинь ганцаараа байна гэх юм бол 700 болж таарна тий. Мэдээж энэ Mentora коллеж нь бол англи хэлний одоо сургалтаараа бол алдартай гэж байгаа. За энэ Баогийн олон улсын их сургууль нь одоо яг мэрэгжлийн хувьд чиглэл нь илүү нөгөө мэрэгсэн ч гэдэг юм уу, тийм хүмүүс сурахад илүү боломжтой гэдэг яг чиглэл нь аль чиглэлээр илүү мэрэгсэн сургууль юм байна. За тийм Баогийн бас нэг давуу тал нь гэхээр нөгөө юу бакалавр мастер хоёулыг нь асуугаад энэ чи тийм. Тэгэхээр нөгөө давуу тал нь гэхээр манай энэ Бао интернэшнл их сургууль 3 гүрнийг дамжсан 5 оронд байдаг л да. Тэр нь ягаад давуу гэдэг хахаар одоо Берлинд байгаа байхгүй юу? Берлинд Торонто нөгөө Канадын Торонтод тий. Тэгээд нөгөө Гүржид мөн Хонконгт тэгээд Вашингтон дэсэд. Тэгээд одоо эхнийхээ жилийг Вашингтон дэсэд нэгдүгээр эхний жилээ сурчаад дараа нь манай нөгөө нэг Бао интернэшнл их сургуулийн Германд очиж болно. Төв сургууль маань болохоор Туркт байгаа тийм. Ингээд дамжаад сурж явах болно. За тэрүүгээр нэгдүгээр давуу. Мэрэгчлийн хувьд бол энэ жил болохоор бакалаврын 4 чиглэлээр хүүхдүүдээ одоо энэ Монгол 100 оюутнуудыг авж байгаа. Нягтлан бодох байгаа. Улс төрийн шинжлэх ухаан би чиний нэг хараад байда. Өдрөлгөөс баах юм холиод шүү. Тийм юу нягтлан бодох байгаа. Бизнес удирдлага байгаа. Тэгээ улс төрийн шинжлэх ухаан, улс төрийн эдийн засаг. Улс төрийн шинжлэх ухаан, улс төрийн эдийн засаг хоёр болохоор бас нөгөө яг карьер хөх гэдэг байгаа хүүхдүүд маань зарим бас манай монголчууд чи айгүй их нягтлан бодогч бас төрдөг болсон байна шүү дээ. Нягтлан бодогч нь бас зөвхөн одоо Монголтой ажлын байр ямар байдэ? Америкт бол нягтлан бодохоос их ажлын байр ихтэй яагаад тэгэхээр бүхэл нөгөө компаниуд чинь нягтлан бодохгүй л ажил явахгүй шүү дээ. Тэр утгаараа нягтлан бодох энэ 4 чиглэлийг Монгол оюутнуудаас зориулж өгч байгаа байхгүй. Тэгээ улс төрийн шинжлэх ухаан, улс төрийн бизнес чинь бас нөгөө эдийн засаг чинь карьер хөө гэж байгаа хүмүүстд бас их өгөөчтэй. За баярлалаа. Тэгээд бас бидний урилгыг хүлээн авчирч бас сонирхолтой, маш чухал мэдээлэл өгсөн танд бас баярлалаа. Тэгээд өнөөдрийн маань зочноор Америкийн нэгдсэн улсын Вашингтон дахь Mentora коллежийн дэд захирал Амгалан өргөдөө оролцлоо. За баярлалаа. Бас маш олон монгол хүүхдүүдийг одоо мэдээж Америкийн нэгдсэн улс руу өөрсдөө их сургууль болон коллеж руу одоо зурчилж бас мэдээж хэрэг хөнгөлөлтөө өнөр суралцуулаарай гэж танаас хүсье. Тэгээ амжилт хүсье. ТV сан сэтгэлийн шинэ дугаарыг хэлж байна. За баярлалаа. Тэгээд үзэгч та бүхэн бас илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл дэлгэцэн дээр гарч байгаа 2 утсаараас лавлаж болно. Тэгээд хэдхэн хоногийн дараа кофе сайн нэвтрүүлэг маань бас нэгэн шинэ зочинтойгоор үзэгч та бүхэнтэйгээ уулзъя. Хүний дархлаа яагаад мууддаг вэ? Хөдөөний дутагдал, оюуны хэд ачаалал, буруу хооллолт гэх зэрэг олон хүчин зүйлээс хамаардаг. Тэгвэл дархлаагаа хэрхэн дэмжих вэ? Спортоор хичээлэх, сайн унтаж амрах, эрүүл хооллолт, мөн гэр бүлэрээ өдөр тутам инхчин цайг уувал дархлаагаа бүрэн дэмжинэ. Эрүүл гэр бүлийн гишүүн инхчин, дархлал сэргээх цай.